ona prvý týždeň sa prvne vozí na ten a všetko bolo vozí, keď som takto na. On bol s tým sestvo, čo sa bol rozpočil s tým voľčkým a za voľčkým rozpočil, čo čo sa tam pomitovať, takže ona sa to zvolí, čo chodca mi nič. Rokým takým tým, čo si skúkoval, čo ja na tom zvolí. Ale to čo ja pýtavám, to chcím tým rád čakovať. A bol to chcete mať sa chcem mať tak, môžem si pustiť do komného práva. Mohu tam se zeptat, kdy či je, kde je Monfien, filtrý kurezí, Monfien si kurzum, Monfien nerebe si věci nebude, kdy je to zeptat, co je si věci, kdy je věci mrtba, co není mrtba, utrhtně se to není mrtba, nesmí se není mrtba, tady mám tu věci, mám tu věci nějaké mrtba, mám tu věci nějaké mrtba, mám tu věci nějaké mrtba, mám tu věci mrtba, mám tu věci mrtba, mám tu Хартамат ес пүшгийн болбоо, спорт ес пүшгийн болбоо, ийм байгуул бол хамтхан зохон болж болж байгаа. Манай хамтж бол үхээр галаадстай ийм арга хэмжээ болно. Гэдэг тоо ихтэй байна. 100 жилийн ойр хүрээ 2013 он бол тэр чигээр 100 жилийн ойр хэсэлж байгаа. 14 оны 3 сарын 6-нд болж 100 жилийн ойр хаалтаа. Тэгэхээр энэ зөв нэг жилийн ойр хүндэтгэлийн арга хэмжээний үүднээс оргилуулсан нэг арга хэмжээ нь урлагийн их наадам байна гэж баттай гэж байгаа. Энэ өдрөөс эхлээд манай үйл мэдээлэл хэмээн ер нь жоо өндөл юм зүгээр сонссон өдөр гэж бодсон байгаа. Тэр өдрөөс эхлээд маш их айцаг байгаа шиг юм байна. За манай салбар их юм. Ундаас үнтэй мэдээ гэж үзэж гүйж байдаг. Одоо уурсгаар өндөр амьсгалаа. Явахдаа дандаа нэгж өвөл, ярихдаа дандаа дууж ярих. Нэгэдэн хэд хоног сайхан уулгаар үзэхийг бас бодлоо байлаач. Ашиж бол сема энэ бол үнэхээр манайх их олон хүнтэй том салбар маш олон ажилтны харамсалтай нь одоо зөвхөн мэдээ мэдээлэл болно гэдэг үг юм болоо тэр чухал ажилдаа цагдаа гүйцэтгэх үү. Тэр авиастан болоос илрүүлж болохгүй. Хэн маань аа ямар хин гэдэг авиастан аль хөл мэдээлэл хэрэгсэлтэй бас мэдээлэл мэдээлэл. Энэ удаа хот хөдөлгөө бүгдээрээ суулаад байна. Урлагийн арилжаанаа тодруулж бас их өргөн боломж өгч байгаа яг л салбар салбараараа зэрэг чиглэлээрээ тодруулан чиглэлүүдээ тодруулан а дээрээс нь одоо төрөлхийн хөрөнгөсөх болон зорил байгаа учраас энэ бол их тийм өргөн хүрээтэй их ардчлалтай маш том сайхан баяр болно гэдэг хэлмээр байна. Тэгээд энэ наадмын зохион байгуулалт байгаа комплекс бүсгийн үндэс Орхон цэгийн маань сайтай хамаг болгос. Дээд цэргийн зохион байгуулалттай, хариуцлагатай, эргээ дасгалтай бүхэнд үлдхүйц, нэм сайхнаар хэмжээ болох юм лөө хичээж байгаа юм хэлмээр байна. Тэгээд за одоо манай сайтын холбооны ерөнхийлөгч Гарвас сайхны холбоог нөрөөдөө гишүүн сайт хангасаачлаг энэ байна гэж болж байгаа учраас одоо ер нь ямар хуурын нас байх юм яах юм гэх юм бас нэг юм байх болов уу. А дараа нь бол одоо манай сайтын дээр хэвтэн нэрцэд хүүлж гэдэг юм үрдүүлийн бүх доктор маань одоо цоо шиг дууны хэсэг гэж энэ манай чамбаа маань ажилгүй гэж миний ойлгосоор үлдэхээрээ бас дуулуулж яг энэ үрдүүлийн одоо энэ дроуд энэ тухай бас цоо шиг юм байх одоо таг үүрнэ. За бүгдний өдрийн мэдээг хүргэе. Манай сэтгүүлчид миний бодлоор урлагийн одоо одод одоо урлагийн ийм алдартнуудаа арт түмэндээ үзэгчэд хэрэглэгчэд сонсогчдод холбож өгдөг тийм гүүрэн болдог ийм хүмүүс байгаа. Тэгээд хэл мэдээллийн салбарын бүх ажилтнууд маань шүдээ. Энэ урлагийн наадамд хэл мэдээллийн салбарт ажилладаг тэр тогоод боцолж байдаг өдөр тутмын үйл ажиллагаанд оролцож явдаг тэр ажилтнууд бүгд хамрагдана. Тэгээд бид нар өнөөдөр өөрсдөө яг тэр урлагийнхаа одоо юу урлагийнхаа талаар хүргэж мэдээлж байгаа тэр орчиндөө өөрсдөө ороод
өөрсдөө урлагаар амьсгалаа, өөрсдөө яг энэ урлаг гэдэг энэ том агуу зэрлээр хоорондоо нэгдэж нэгдэхээр би биенээ таньж гэдэг ийм сайхан боломж олгож байгаа. Энэ боломжийг бүхний сайдаа болгоны гишүүн сайн урлаг цэг хэмээн санаачилж байгаа нь баяртай байгаа. Тэгээд яг бидний энэ үйл ажиллагааг хүндэтгээд өнөөдөр урлагийнхан маань өөрсдөө бидэнд маш том бэлэг барьлаа. Бариад Хөрлөатрах маань үгийн бичиж Чинба хөгжмийн цогцолч аяг хийгээд Цвинх нуултын хамтлаг дуулахаар ийм сайхан сэтгүүлчдийн эсвэл дуу төрөн гарч байна. Тэгээд энэ бол бас урлагийнхан бидний энэ хийх гэж байгаа урлагийн их наадмын төрөлтэй хүндэтгэл үзүүлж байгаа ийм илэрхийл болов уу гэж бодож байгаа. Тэгээд бүгдээрээ идэвхтэй оролцоорой гэж хүрээлмээр байна. Тэгэхээр хэд мэдээллийн урлагийн их наадмын ах удаа болох гэж байна. Тэгээд таны хувьд бас нийт хэд мэдээлхэн дээр хандаж бас сэтгэл үгээ хэлэх багт байна. Тэгэхээр 100 жилийн түүхтээ манай салбарын хувьд бол ингэж бүгдээрээ цуглаж урлагийн их наадмаа хийжсэн тохиолдол анхных юм. Тийм учраас хөл мэдээллийн байгууллагууд ч тэр хөвсөтгүүлчд их урамтай идэвхтэй байна. Хэзээ болох вэ, яах вэ, яаж оролцох вэ гэсэн юм сандууд бол байнга ирж байгаа. Тэгээд энэ наадмдаа бүгдээрээ оролцоод үнэхээр энэ одоо хинэн хаана ямар аястан байна гэдэг тодруулъя. Бид дандаа зөвхөн одоо мэдээлэл түгээхийн төлөө цаг нар хөдөлгөдөг хүмүүс биш. Бид бас энэ салбарт ийм олон хүн байгааг нь бас өөрийн салбарын гоц аястнуудаа тодруулж олон нийтэд сувталчлаа гэж ийм бодолтой магадгүй энэ дундаас одоо урлагийн нэртэ одтрхигч өгсөхгүй. Яг л манайхан бол маш аястай хүмүүс гэдэг бол бид бүгдээрээ мэднэ шүү дээ. А зөвхөн зохион байгуулалтын хувьд бол энд Монголын сэтгүүлчтэй үйл зохион байгуулж урлаг зэгийн сайт санаачилж манай хөвөл мэдээллийн салбарт үйл ажиллагаа явуулдаг бүхэл одоо төрийн бус байгууллагууд идэвхтэй оролцож хамтран зохион байгуулж байгаа гэдгийг бол хэлмээр байна. Мөн одоо бидний ивент итгэж дэмжиж байгаа байгууллага хамт олонд бас баярлалаа хэлмээр. Тэгэхээр бас айн дээр 100 жил өдрөөр бас нэг сайхан дуутаа боллоо тийм ээ. Тэгээд хоёр бас сайхан уран бүтээлж мань энэ уран бүтээлийг бас төрүүлж байгаа юм байна. Энэ талаар тэгэхээр соёлын гол сэтгэлтэн сэтгүүлч Яруу Нарагш Хөрлөатар бол олон сайхан дуутай хүн. Дууг нь одоо Монгол хүн бүрийн аманд хайдагдж явдаг олон сайхан дуу бий. Тэгэхэд өнөөдөр сэтгүүлчдийн тухайн дууны үгийг сонсоход өөрөө шууд шүлэг шиг бас дээрэс нь одоо бидний дагаж мөрдөх төр ёс зүйн зарчим юм шиг тийм сайхан хөхтэй одоо сэтгүүлч хүний одоо мөн чанар хүн чанарыг хөндсөн ийм хөхтэй дуу байна лээ. Шүлгийн сонсоход мэдээж Шинбат бол муу аяг их гон тодорхой. Эмошн бол тэрийг муу дуулахгүй тодорхой. Тийм учраас бидэнд ер нь бол сэтгүүлчд маань нэг сайхан сүлд дуутаа дээрэс нь монголчууд маань бас нэг сайхан уран бүтээлтэй болно л гэж бодож байна. За баярлалаа тань. За баярлалаа. За яг энэ урлагийн наадмыг анхлан бүр санаачлах гэдэг бол маш том алхам юм. Тэгээд урлагийн цэгийн сайтаас бас энэ хүү наадмыг анхлан санаачлан бас зохион байгуулцж байна тийм ээ. Тэгээд энэ талаар бас манай үзэгчтэй бас дэлгэн гүндэл хөрөх. Бид нэр 2013 оны ихэрл энэ наадмыг санаачилж эхэлсэн л дээ. Ер нь хэвлэл мэдээллийн салбараа 100 жил болж байгаа те 100 жилийн дүгнэлтэд бид нэр урлагаараа ингэж гоё үйлдэлд нэгдсэн наадам байдгүй юм байна. Тэгэхээр дээрэс нь гоё ер нь манай бүх сэтгүүлчд хүлэн зөвшөөрсөн хэвлэл мэдээллийн хүлэн зөвшөөрсөн сүлд төв байдггүй юм байна. Тэгэхээр манай урлагийн мэн соёлт өгөөс урлагийн мэдээллээр үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд тэр ч утгаараа бид нэр энэ хэвлэл мэдээллийн салбарын 100 жилийн өдөө бид нэр урлагаараа нэгдэе. Дээрэс нь бид нэр сүлд төвтэй болё гэдэг энэ хоёр том санаа ажлыг гаргаад тэгээд сэтгүүлчтэй хэвлэлдээ хандсан сэтгүүлчтэй хэвлэл маань 100% дэмжсэн. Бас манай Монголын сайтын холбоо 100% дэмжсэн. Тэгээд бидний энэ ажиллагаагаа 3 сараас эхлүүлсэн. Тэгээд яг энэ 9 сараас бол бид бүх холбоот доо бид энэ үе хэвлэлд нэгдэх гэдэг үг хэлээд байгаа нь нийт манад одоо 300 гаруй хэвлэл мэдээлэл байгуулалт тий. Дээрэс нь одоо 20 одоо хэвлэл мэдээллийн холбоод байгууллагууд байдаг. Эдгээр маань яг ингэж нэгдэлд нэгдэж байгаа үйл ажиллагаанд оролцоогүй байсныг л бидний энэ наадмаараа нэг үрчлэн урилга хөргүүлж яг энэ наадамд оролцуулж зохион байгуулж байгаа юм тийм. Тэгэхээр одоо бол юу юг бол наадам маань ер нь болох төгссөн байна тийм ээ. Тэгээд ерөнхийдөө бэлтгэл ажил ямар байна? За тэгээд бусад хэвлэл мэдээллийнхэнтэй хандаж бас юу гэж урайлмаар байна? Хэвлэл мэдээллийнхэнтэй хамгийн түрүүлж нь урлагийн наадамдаа идэвхтэй оролцоорой. Тэгээд заавал байгууллага хамт олмоор авч тээ. Танай байгууллагын телевизийн, вебсайтын, сонингийн одоо FM радиогийн зүгээр дуулдаг, бүжгэлдэг нэг л хүн байхад энэ урлагийн наадамдаа байгууллагынхаа нэрийг гаргаад оролцуулчих тээ. Тэгээд магадгүй тэр хүн нь ялагч болоод Монгол орондоо яар тээ. Энэ 3-400 хэвлэл мэдээллийн байгууллагын одоо байгууллагынхаа нэр хүндийг гаргаад өөрийнхөө нэр хүндийг гаргаад зарлагдаад ингээд явна тээ. Тийм байж байгаа. Тэгэхээр идэвхтэй оролцоорой гэж өрөөлээ. За тэгээд
ямар ч хэвлэл мэдээллийн салбарын маань бол энэ хөө сайхан анхудад цогцго арга хэмжээнд бас идэвхтэй орсон гэдэгт итгэлтэй байна. Энэ маань цаашаа бас уламжлал болон цохоогдно гэдэг байгаа шүү дээ, тий. Уламжлал болгоно бид 2 жил нэг удаа хин. Тэгээ энэ жил бол яг нэг 100 жил яа гэдэг утгаараа бид нар шууд нэг хийчихэж байгаа. А 2 жилийн дараа бол бид нар 1-р удаалд сонин сэтгүүл, 2-р удаалд интернет сайт, тий, 3-р удаалд телевиз, 4-р удаалд FM радио гэдэг ингээ бүхэн жилийн турш 3 сард нэг удаа салбар салбараа. Тэгээ бид нар 12 сарда бүх салбарынхаа шилдэгүүдтэй мэрэгжлийн уран бүтээлчтэй гала. Тэгээ энэ жилийн хувьд маань ч гэсэн бид нар 10 сарын 30-нд яг энэ нийслэл Улаанбаатар чуулганд тайзнаа гала тоглолттой бас төлөөлнө. Тэгэхээр гала тоглолтод манай салбар бүрийн шилдэгүүдээс бид нар төвөрлөж номер оруулна. Дээрээс нь мэрэгжлийн урлагийнхан дээр манай хор дайруунагч гэдэг юм уу мэрэгжлийн болны танил хүмүүс маань урлагийн наадамд хамтран оролцсон. Тэгээ гала тоглолттой бол бид нар мөнгөн сэтгүүлчүүд салбарын 100 жилийн төгөөг бүтээлцэн энэ эрхэм хүмүүст урилгаар үзүүлнэ. Тэгээ мөн бидний энэ өнөөдрийн үйл ажиллагаа бүтэн DVD болж бүх хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд очих жишээтэй тий. Бодож төлөвлөж байгаа хийхийг зорж байгаа олон ажиллагаа таа. За ингээд урлагдсаг юмээ сайтын нийт хамт олонд бас баярын мэнд хүргэе бас баярлаа гэж хэлээ. За баярлаа. Нэг төвсчт нь хэрүүлэн хаз шаргал хамгийн сайн сайхан бүгнийг хүсээрэй. Та нарыг урлагын ингээр хийх болтугай. За сэтгэл бол өндөр байна. Тэгэхээр одоо би үнний дуу хоолой гэж нэртэй юм. Нэг сайхан уран бүтээл мэдлээ. Тэгэд би одних ийм тийм гэж тайлбарламаргүй зүгээр энэ шүлэгний заримаас нь дуртачих. Тэгэд энэ үнэн дөрхөн баг. Шудраг ёс миний зан чанар, шулуухан үг миний мөн чанар, олны төлөө гэх нь миний хүн чанар, он цагтаа би үнний дуу хоолой. Би хил хязгааргүй эрх чөлөөний тэнгэр, би хэлсэн шиг хэлэх шудраг үнний тэнгэр, би эрх чөлөөнд дуртай жирийн монгол сэтгүүлч. Би их орондоо хайртай жинхэнэ монгол сэтгүүлч бид үнний дуу хоолой гэж. Тийм. Ийм одоо үнэн үгтэй одоо үнэн аялууртай гэх юм уу те ийм уран бүтээлийг би өөрөө дуулна. За мөн Sweet Emotion хамтлаг дуулна. За хөгжмийн тохиргоог бол манай Агу маань хийх юм. Тийм. За баярлалаа. За. За тэгэхээр сэтгүүлийн одоо үүсгэсэн үндэсний сэтгүүл үүсгэсэн 100 жилийн өдөр үнэхээр сайхан уран бүтээл гарч байгаа сэтгүүлчд бол маш их баярлж байна л да. Тэгээд энэхүү дууны шүлгийг бол яхаар аргагүй яруу нарч хүрлээтер ах маань зөхөлөө. Тэгээд энэхүү дууны шүлгийн талаар бас өөрийнхөө сэтгэлдлийг манай үзэгчтэй оролцгоо. Тэг би зөв мэрэгчлэрээ бахарах хэл гэж бодсон юм. Ер нь хүн бол өөрийнхөө насан турш эзэмсч одоо хоолоо жидэж авьяасан зарж амьдсан зарж байгаа мэрэгчл гэж нэг гоё юм байна да. Одоо бидний хувьд бол сэтгүүлчдэг мэрэгжлийг одоо өөрийнхөө тангараг болгож сэтгэлийн тангараг болгож амьдралынхаа зорилго болгож сонгосон юм хүмүүсийн тухайд нь мэрэгжлэрээ бахархай гэж бодсон юм да. Тэгээ мэрэгжлэрээ бахархахын гол учир бол мөн чанараараа бахарх ёстой. Сэтгүүлчний мөн чанар бол ерөөсөө л үннийн төлөө зүтгэж байдаг. Тэр нь одоо миний үнэн байхаас илүүтэй цаг үеийн үнэн, нийгмийн үнэн, оюун санааны үнэн байдаг байхгүй юу. Тэгээ тэр үнийн төлөө зүтгэж байгаа, одоо нийгмийн төлөө зүтгэж байгаа гэдэг энэ утгыг гаргая. Тэгээд нөгөө талаас сэтгүүлчний баримтлах ёстой тэр ёс зүйн одоо зарчим, тэрүний эрхэм хүндэтгэл бүх юм бол энэ дунд ямар нэгэн хэлбэрээр би шингэсэн гэж бодож байна. Тэгээ би үнний төлөө гэсэн энэ тангараг тавьсан энэ дууган дуулчихад үннээсээ хазаах хэрэг бидэнд байхгүй. Позонтой тийм учраас нэг талаасаа бахархал нөгөө талаасаа өөрийнхөө ажил мэргэжлийн өмнө тавьж байгаа тийм одоо зориг олон нийтэд ийм өмнө одоо хүлээж байгаа өөрийн үүрэг юм да миний энэ дууны гол агуулгыг гэж бодож ирсэн да. За тэгээ одоо бол үг нь гарлаа, аян гарлаа. Одоо дуучт мандуулаад, сэтгүүлчт мандуулаад, хэв мэдээлэх мандуулаад дуу олон яг мэдлэх дутуу байна. Тэгээд танд бас амжилт хүсье. Бас нийт хэвэл мэдээллийн төлөөчдөн хүмүүс баярлаа гэж хэлээ. Баярлаа.